이 어려운 몽골인 언신 어떻소네 오른 시작자네 내게 자도 마친 안에 당주가리 야마태 태우가리 헌태 우인 위에 말하러 올제 얘는 곧 미니 아우 얘는 곧 미니 에이지 아우 무슨 도시 마다 맞자 안들다 안길사 Миний нэрийг хүчин гэдэг. Энэ бол миний мотор. И мотороо унаж мадаа харуулдаг. Миний малын бэлчээр уул ангатай өндөр сүлдэг уран жишээний уул юм. Энгийн чагд бас мотороо унаж эдээсэн тоглохоор явдаг. Тэл тэр миний мал харуулдаг тэрэн хөгч баар шээ. Би нэг жижиг нисгэлтэй. Өндөр үлийн оройд усан нэг тогтмол хяналтын дурантай. Эдгээр бүхэн миний мал харуулдаг малхад их хавсран төвчлөв. Зарим үед нь бас явгаар явдаг. I'm going to go to the hospital.
Алтан! Алтан! Нэг юм а. Хоёр юм а. Гурван юм а. Дөрөв, тав юм а. Зургаан юм а. Долоо юм а. Найман юм а. Есүн юм а. Арван юм а. Арван нэг юм а. Арван хоёр юм а. Арван гурван юм а. Арван дөрөв юм а. Нагаава, нагаава. Галтар өөрөө хараарсан байна.